Хайртай ээжээ. Би баярлалаа гэдэг үгээр эхэлмээр байна. Учир нь та хамгийн сайн ээж болохоор төрөөгүй байхад минь хүртэл хинээс ч илүү хүч гаргаж хичээж байсан учраас охин байгаасай гэж хинээс ч илүү хүсснийг чинь өрн мэднэ. Тийм ч болохоор бурхан намайг тань руу минь илгээсэн байх. Би өдрөөс өдөрт цэцэг шиг л ургасан. Бусдаас илүү аз жаргалтай, бусдаас илүү хайрыг та хоёроосоо авч улам улам бүр дээшээ ургасан. Усанд оруулж тоглоход минь намайг хинээс ч илүү инээлэгдэг чинь баярлалаа. Өсөж том болоод бор хоолнд ороход минь та чихэрлэг биш гашуун зүйлс дуртайг минь мэдээд эргээр хүлээж авсан. Ганцхан миний ээж та минь болоод л тэр. Гэхдээ энэ байдал удаан үргэлжлээгүй. Та минь гайхаж эхэлсэн. Өдөр бүр гадуур эрхлэн зугаалаад л аавыгаа ажлаас ирэхэд та бид хоёр ямар их баярлдаг байлаа. Миний гэр бүл миний диваачин байсан. Тэр нэгэн өдөр та бас миний аав намайг бусдаас өөр гэдгийг мэдэрсэн байх. Яг энэ мөчөөс хойш миний амьдрал эрс өөрчлөгдсөн. Дуртай зүйлээс минь гаргах гэж та хичээх болсон. Та магадгүй намайг анхааралтай ажигладаг болсон байх. Үргэлжил нэг замаараа явдгийг минь. Өөр зүйл рүү хөдөлөхөд би дургуйцаж уйлдаг болсон. Би хэнийг ч тоодоггүй нэг л зүйлд анхаардаг болсныг мэдсэн байх. Би ганганаж шүдээ их хавирдаг болсон. Та хоёр минь намайг яагаад ингэж байгааг ойлгохгүй байсаар л цаг хугацаа өнгөрсөн л байлаа. Үйл маань өдөртөө ерөөсөө огт нэг найзуудтайгаа тоглохгүй. Ингээд ганцаарчд нэг тоглоомоор айгүйх тоглоод байгаа. Тэгээ хоол очтгүй ингээд уйлаа. Тэгэхээр тийм ажиглагтай байгаа учраас та нэг эмчит үзүүлэх хэрэгтэй байна. Энэ мэдээ танд минь яаж туссан бол? Уучлаарай ээжээ. Бид эмчит үзүүлэн хариугаа авах мөчид та хоёрын минь царай яаж хувирсныг би одоо ч санаж байна. Аав архи ууж эхэлсэн. Та минь ч баггүй нулимс туслуулсан. Эннээс хойш их цаг хугацаа өнгөрсөн. Аав минь харин эргэж ирээгүй. Та минь үнэхээр зоригтой байсан. Миний төлөө бүхнээ зориулсан. Бас миний ээжээ. Та минь л миний дэргэд үлдсэн. Бид олон ч газраар явсан. Боломжгүй, бүтэхгүй гэдэг үгийг олон ч удаа сонссон. Гэхдээ та минь шантралгүй тэмцээр л байсан. Бид очих ёстой газраа олсон. Тэр мөч таны минь баярлаж байгаа тэр мөч хамгийн сайхан нь байсан. Би бусадтайгаа адил тэмцэж эхэлсэн. Би хичээдэг болсон. Би зааж өгснийг ойлгож оролддог болсон. Таныхаа хичээл зүтгэлийг хөсөрдүүлэхгүй тулд улам их хичээх болсон. Хайртай ээжээ. Надад тулгарх бэрхшээл болгоны төлөө та минь зогсож байсан. Энэ өдөр би аавыгаа танихгүй ч дэргэд минь байгаа юм шиг мэдрэмж төрсөн. Та минь анзаараагүй байх л та. Би аавыгаа хайсан. Ирээд тэрчих, үнсчих юм шиг. Миний хизээч мэдэрч байгаагүй тийм дулаан мэдрэмж. Энэ хорвоод мэндэлснээс хойш миний хамгийн анхны хэлсэн үг. Аавыгаа эрхийг хараад баярлсандаа миний хамгийн анхны хэлсэн үг. Ээжээ. Таны Өрсөлдөлийн үр дүнд бидний гэр бүл бүтэн болсон. Хайрт ээжээ. Таньдаа баярлалаа. Somebody, somebody to love. Би таныхаа хөөрхөн охин болж төрсөндөө баяртай байна. Somebody to love. Somebody. Somebody to love. Somebody to love.